Энэ бол. This is just a wrench. It's broken wrench. Чи үнэрттэй наадах. Чи наасан wrench уу? Чи жигсаа. Чамайг өөрчилнө. Чамайг Чи юу гэж бодсон бэ? Би нэг энгийн төмөр wrench л гэж бодсон штэ. Чиний доторх Юу, төмөр юм уу? Энэ төмөр биш. Харин ард нь идэх юм байлээ. Наа чи үнэхээр Энэ бол хамгийн галзуу. Сайн байна уу? Сайн байна уу? Сайн уу? За, ингээд бид гурван юм юу авсан байгаа? Хөөсөн боо. Хөөс гаргадаг буу тий. Тэгээд энийг сая яг задалж ийсэн, ингээ ураа задалж ийсэн бүгдээр бичлэг хийе гэж шийдсэн тий. Аха. За. Бидэнд хөөсөн нэ. Жижигхэн юм нэ. Энд бас өөр юу вэ? Заавар. Хойд талд нь заавар нь байна тий. 4-1. Хөөсөн онгойлго. Хөөсийг би онгойллоо. За. Уустай байх шүү. Нэгдүгээр заавар нь хөөсийг онгойл гэж байна уу тий? Бас доор нь дотор нь Энэ ийм хоёр юм байна. CD энийг чи хийх үү? Яг энэ дээр нь Энэ дээр нь хийх юм шиг. Онгоц цааш нь нисэх билээ. Ийшээ л нисэн шүү дээ. Аваа. Аа. Би энэ талыг нь онгойлгож чадахгүй байна. Талаг нь. Тэгж байгаа. Аваа, та надад тусалж болох уу? Тусалж болно. Энэ. Чиний зүг байсан юм шиг үү? Тийм байж тээ. Чиний зүг байсан юм шиг. Миний буруу байсан байна. За ба чиний зүг. Optimus Prime чи өөрөө буутай байх хэрэгтэй шүү дээ. Харин тийм лээ. Так. Так хийгээд орсон уу? Аха. За, тэгээ 3 дугаар дүрмийг чи хар наадахаа ингээ эргүүлээ тэгээ авах хэрэгтэй байна. Тэгээд энд байгаа хөөсөө ингээ дотор нь хийдэг байхгүй юу? Зүг эргүүл. Дахиад эргүүлсээр л хийлээ. Гарын хэглээ дээ. Наадахаа энэ. Аа, ингэх юм байна. Урагш нь л харуулах юм байна шүү дээ. Аха. Наадах чи Хэдэн сугалахгүй юм байна. Ингээ урагш. ажиллах нь уу гэдгийг харъя. Одоо энэ дээр одоо энд нь асах гэсэн байна дүрэм дүрэм. Аа, энэ юугаа юу? Аха. Чи ямар чанга наачихсан юм бэ те? Энийг бид нүд ингээд шүдийн чигчнүүр ингээд дээрх уутын тоолоор аймар том нүх хий л да. Шүдээрээ би амаад аваад үзсэн. Тэгсэн чинь болоогүй. Болоогүй. За, жижигхэн нүх гэхэд болно доо. Энэ арай байж арай болцоо жоохон. Одоо нэг нүх хийсэн юм чинь одоо энэ. <laughs> Оо! Одоо гөөс энэ за сэлээ одоо чиний ээлж. А чи хүчтэй дагаад үз дээ. Чи наадахаас сэгсрээд үз. Аваа биднүүдийн аваа бид за би нэг юм хурдан хамгийн сүүлийн хөөсөө гарга. За, одоо би үзнэ шүү дээ. Аха. Оо оо. Аваа та хүчтэй дарсан дээр хаа. Яаж? За, болох уу? Болоо. Дараагийн анги дээр уулзъя. A few moments later. За аава. За. За, юу вэ? Дахиад одоо мэндлэн шүү дээ. Сайн байна уу? Сайн байна уу? Бид одоо нэг карт хийх гэж байна. Одоо бид энийг онгойлгож ямар ямар картнууд дотор нь байгааг харъя. Чи юуг мэдэх үү? Ant-Man-ыг. Ant-Man-ыг мэднэ. Ямар нэг Ant-Man би үзсэн шүү дээ. Үзсэн үү? Аха. Агаар хайцаг нэг удаа үзчихсэн. Тийм үү? За, онгойлгоод ямар ямар картнууд энд байгааг харъя. А, энэ чинь Avengers Endgame их юм байна шүү дээ. Avengers гэх юм. За, таньдаг хүн байна уу? Ant-Man угаасаа байна. За. Би надад танихгүй хүн олон байгаа эндээс. Тийм үү? Харваач байна. Хүн бар Ant-Man дахиад хамгийн хүчтэй мангас нь байна. Би хэн гэдэг мэдэхгүй. Жижигхэн модыг хараач штэ. Groot байна уу? Groot үү? Тийм. Groot-ийн дараачихын нь I am Groot. Groot. Энэ юу вэ? Жижигхэн teenage Groot байна. А энэ чинь teenage Groot биш үү? Энэ чинь хайр чулуу даавуутай зөв холбоотой юм байна. Хараач тэ да чулуу хайч. Тийм байж. Чулуу хайч даавуу даавуу чулуу чулуу даавуу чулуу хайч чулуу ямар олон чулуу вэ? Хайч. Хоёр. Тэгвэл энэ картаар хайч чулуу даавуу гэж болох юм биш. Тэгээд надад нэг санаа. Түр бичээ та. Хайч чулуу даавуу уу би бүгд? Нэг нэгээр тараагаад өгнө шүү дээ. Аха. Хэдийг авах вэ? За өөрийнхөө картаар ямар хайч чулуу даавуу тэр хайч чулуу даавуу Яаж чи. Буруу харуулаач дээ. Хамгийн эхлэл карт нь энэ байна. Ав ав. Хайч чулуу даавуу тоглох бэлэн юм уу? За хайч чулуу даавуу тоглох бэлэн. Хүн бүхэн тавыг авна шүү. За за та болчих. За. Тэгээ хэн нэгэнд нэг ямар нэгэн карт явуулна заа юу. Агаар танаас эхэлсэн. Ава хамгийн эхний карт ингээ гаднаа ямар нэгэн цагаан судалтай байдаг. Наад чинь хамгийн хүчтэй карт юу ч хийе. Тийм үү. Аха. За ава би силэ би чамд даавуу явууллаа. Намайг дийлэх хайч байна уу? Би яах юм? Аа тийм үү. Одоо силэ одоо таны явах байж. Та хэмжээ олмоор байгаа өөрөө шийд. Би нэг карт модоосоо би авлаа. Надаа ямар ч даавуу. За тэгвэл би чулуу. Хэн рүү явуулж байгаа? На газрын модоо. Надаа юу ч алгагүй надад чулуу. Надаа чулуу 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 хайч чулуу чулуу байна. Чи тэгээд тэрийгээ хэлж болохгүй нууц шүү дээ. Танд хайч байна уу? Хайч байна. За одоо тэгэл байх юм. Би минийхээ харгасан шүү дээ. Би гурван чулуу чам руу явууллаа заа юу. За чи. 1 2 би хоёр мод Оо би аваагүй шүү дээ. Вау. Миний чулуунуудыг дийлж чадах нь уу гэдгийг харъя л да. Ашгүй надад ерөөсөө би яах гэж таван чулуу. Ерөөсөө би яах гэж тийм чулуу. За за би баярлаа баярлаа. Баярлалаа юу. Надад Spider-Man. За тэгвэл би тэгвэл Надад Spider-Man байна. Чи ямар гэдгийг нь үзүүлж болохгүй юм. За. За би гарлаа шүү тэгвэл. Гурван чулуу. Газрын мод дуусчлаа. Та хэн лүү явуулсан бэ? Чам руу яв. Ээ, файн чулуу чулуугаар дийлж болдог юм. Юу гэж худлаа яриад байгаа чи? Ижлийг ижлээр нь дийлж бол. Ерөөсөө би баярлаа. Надад дахиад нэг чулуу алгүй. За надад дөрвөн ширхэг байгаа шүү. Чи дээд нь гурван ширхгийг л явуулж болно шүү. Эсвэл хоёр ширхгийг. Сийлэн лөө. Сийлэн би чиний шиг нэг юм ярья. За одоо миний ээлж юм уу? Аха. Green Cop. Доор нь юу гэсэн бэ нэр нь? За хоёр даавуу гэрэл дод руу явуулъя. Easy надад угаасаа хоёр хайч байна. За. А за би энийгээ ухрахаа дахиад нэг өөр хайч ирлээ. Spider-Man яах гэж байгаа? Spider-Man надад ерөөсөө ч хэрэггүй. Таны ээж байгаа. Сидэм шиний. Чиний ээлж шүү дээ. Сая гэрэл дод. Аа та ээлж. Би дараа одоо гарч болж л. За. Чи нэгийг л гарч болно шүү. Би хоёр ширхэг. Эсвэл бол хоёр. Би хоёр ширхэгтэй. За за. Эсвэл чи гэрэл дод руу гурван гарч болно. Надад Би гурван. танд гурвыг. Ваа. Одоо би юу тэгвэл? Зургаатай. За энийг би тэгвэл Надад хоёр ширхэг байна. Чулуу. Хэн рүү явуулж байгаа? A few moments later. Аа минийхөө. Ийм болохоор яа. Минийхөө. Би чамд нэг юм хэлэх үү? Чи тэр ширээний зурагтны урд байгаа тэр нөгөө нэг түлхүүрээ аваад ир тэ. Тэр цаана ч юм биш үү? Энэ үү? Биш түлхүүр түлхүүр. Түлхүүр. А энэ үү? Тэ. Надад нэг нь өгөөч. Чи наадахаа юу гэж бодож байна минийхөө? Мэдэхгүй. Мэдэхгүй. За онгойлгоод үз дээ. Аав нь онгойлгоход нь туслах уу? Онгойлгоход нь туслах уу? Онгойлгож чадахгүй. Гэл хайч гүйгээд хайчинд яваад ир. Хайч миний хөө. Хайчаар онгойлгоё. Дэлхий зэгэлдээ. Миний хөө хайчаар онгойлгоё. Because I'm gonna smoke. Тэгэж онгойлгож байгаа юм уу? За. Намайг очоод ийшээ гарч. There is a broken lamp here for no reason. Чи тэр газар унсан юм миний хөө үзэлтээ юу байна? Зүгээр нэг үзэн л. Энэ This is just a wrench. It's broken wrench. Чи үнэртдээ наадахаа. Чи наасан wrench уу? Чи жигсаа. Чи юу гэж бодсон бэ нэг? Би нэг энгийн төмөр wrench л гэж бодсон штэ. Юу төмөр юм уу? Энэ төмөр биш. Харин ард нь идэх юм байлээ. Энэ бол хамгийн галзуу. A few moments later. Бид хоёрын суваг таалагдсан бол энд subscribe даран and ring the bell. Бид хоёрын суваг таалагдах юм subscribe дараад хонхон дээр дараад notification идэвхжүүлээрэй. Тэгэх юм бол бид хоёрын видеонууд орох болгон та нар дээр мессежнүүд очоод тэгээд бид хоёрын видеог цаг алдалгүй та хоёр үзэх боломжтой шүү, тэ. Тэгээ хоёулаас видеонд ямар нэр өгье гэж байгаа вэ? Аав хүү хоёр. Аав хүү хоёр, тэ. А тэгтээ тэрийг англиар бичье гэж ярьж байгаа, тэ. Англиар юу гэх билээ? Аав хүү хоёрын адал явдал гэхийг англиар юу гэх билээ? Аль нь ч бол тэ. Adventure of Dad and Son гэсэн нэрээ. Тийм, тэ. Мгм.